Хурманжин дээр Игнат. За орж билээ. Архангай аймгийн Хангай сумын төгс 100 жилийн хойцор үүсгэн Уртын чанд сонгон бага насны морьдын хуралдааныг Архангай аймгийн Хангай сумын байж Буян Бадрахын Кодорхын хурдан хүрэн дагахтлаа гарч ирсэн. Баярлах жаргалын цэрэн догтохын хурдан Унган хурдан Уяны хурдан хүрэн дагангаа гарч ирээ хөтөлж байна. За 107 номертой Буян Бадрахын Билгүүний хар дагавал хөтлөөд эхэлсэн. Архангай аймгийн Жаргалан сумын байж аймгийн алдарт байж Бямбагийн Буян баяраа байсан Буян Бадрахын Билгүүний хурдан алдар даган хөтлөөд эхэлсэн шүү. Зоосон тамгатай сайхан алдар даган мордуулж ирсэн. Хөтөлж эхэлсэн. За дөрөв дээр яваад байгаа сайхан том зэр дагны чинь номер нь хэд байлаа? За Энх Бадрахын Буян Бадрахын Энх Бадрахын хурдан зэр даган аман хүзүүн дээр. За өнгөн дээр Бямбагийн Буян баяраа байсан Буян баярын Билгүүний хурдан алдар даг гараад ирсэн. За хамаагүй ингэж хөтөлж урддаг бас зөв буруу юу энэ хурцолтой мороор. За 93 номертой 93 номер бүртгэл дээр байдаг билүү? За Архангай аймгийн Чулуун сумын Булган номерын дамбын нэмээ сартай алдар даг байна. Түрүүн их насны морьдын хороонд хүрмөр нэн дээр иртлийг хөтөлсөн дөө. Хөтөлж эхний дөрөв дээр. За араас нь сайхан явчихнаа. Даагнаа цөөхөн байгаа учраас сайхан. За 88 номерт Архангай аймгийн Хангай сумын Сүнгийн мөрийн гантрын ордон сартай сэр даг байна. Түрүүн төр сайхан Монгол даагны уралдаанд даагаа яригдуулсан байгаа. 19 алтан дурт өнөөдрийн даагны уралдаанд оролцож байгаа. Наад талд нь 12 номертой сайхан сартай хоёр гараад ирсэн. За энэ Архангай аймгийн Цахир сумын Болдбаатарын Адия хотын сартай хоёр даг байна. Өөрийг нь унган түмэн нөх байна. За Болдбаатарын Адия хотын урд халтар дааг бас энэ дунд явж байна. За 32 номертой Архангай аймгийн Чулуун сумын Бадмаа Ванчгийн гавьяагийн ордон буурдаг өөрийнх нь унаган урдан буурдаг явж байна. За урд талд нь 152 номертой Архангай аймгийн Тариа сумын Бямбагийн Баталзын сартай хоёр даг байна. Сумын баяр наадмын айрагтай түмэн байгаа. За 32 номертой бууралдаг Архангай аймгийн Чулуутын Гаа хоёгийн урдан бууралдаг Ланзан намхтай бууралдаг энэ явж байна. Гаа хоёгийн бууралдаг урд талд нь 41 номертой Архангай аймгийн Жаргалан сумын байж Дулмаагийн Батбаатарын урдан халтар дагийн харагдаж байна. Түрүү их насны морьдын уралдаанд хээр мөрөн 5 6 гарал орчихсондоо арай яаж барьсан бол гомс хурдан бол өнөө жилийн Архангай аймгийн Хангай сумд болсон аймгийн баруун бүсийн хурдан морьдын уралдаанд айрагдсан аргагүй нэг сайн морьдоо их насны морь дээр. За 88 номерт Архангай аймгийн Хангай сумын гэж Сэндэн бүрийн ган төрийн сартай зэр даг энэ голд явж байна. Өөрийнх нь унаган түмнэх байна шүү. 29 спортын талбайн тэргүүн асан Сэндэн бүрийн ган зэргийн төрсөн Сэндэн бүрийн ган төрийн зэр даг 3 дээр гарч ирсэн. За 107 номерт Билгүүний халтар даг мөн өнгөн дээр байгаа. За эхний дагны номерыг бас дахиж харан шүү. 174 номер ус байж магадгүй юм байна шүү энэ. За 77 номертой зэр даг энэ явж байна. За энэ Төв аймгийн Баянзүхтээ Энколтын хонгорын зэр талцан даг байна. За урд талд нь 152 номертой Архангай аймгийн Тариацны Бямбагийн Баталзын сартай алдар даг байна. Сумын баяр наадмын айрагтай хордоо хоёр даг явж байна. За одоо ер нь үндсэндээ гол дээр ирж байна. За сонгон бага насны морьдын уралдаан бас аргагүй очтой байдаг юм даа. Хаа газрын ер нь сонгон бага насны морьдын уралдааны хурд мил бол өндөр байдгийн. За 156 Төгсгөл аймгийн Жаргалан сумын гэж Батбаатарын Батбаярын бүр Батын урдан хамарцгаан сартай хулдай гарч байна. Энэ жилийн аймгийн баяр наадмын айрагтай Дорнодын Сэддийн жаргал сайхны унган хурдан хулдай энд орж ирж байна. За 50-аач зүг тийшээ гараа авчирсан. Гарах нь ч зөвлөлтөө энэ ч одоо ингээд. За даагны түрүүч гол дээр ирж байна да. Архангай аймгийн Хангай сумын төгс 100 жилийн баяр наадмын сонгон бага насны морьдын уралдааны түрүүч гол дээр хүрч ирж байгаа харагдаж байна. За голоо эвтэйхэн гатлаад авчвал тэгээд цаашаа ч сайхан жигдрээ явчих шүү. За баярлах жаргалын цэрэн нутгийн байсан Буян Бадрахын Энх Бадрахын урдан зэрдэг өнөөдрийн уралдааны хөтлөөд эхэлжээ. 185 номертой явах байх дээр даг. За нэг жаахан ойртоод оруулаад тэр хар дагны тамгыг оруул зоосон тамгатай хардаа гуйл тэгэл мөндөө. За зоосон тамгатай хардаа Буян баярын Билгүүний урдан хардаа гурав талдаа юм байна. Баярлах жаргалын цэрэн нутгийн урдан Уяны урдан зэр даг нь өнгөн дээр байгаа өнөө жил Архангай аймгийн баяр наадамд дааг түрүүлсэн уяа чимэгсэн шүү. За 2023 оны улсын баяр наадамд Жавхлан төгсийн хурдан шүүгэр алтар гэдэг өрөөгөөж улсын баяр наадамд тавд оролцуулаад Архангай аймгийн 100 жилийн баяр наадамд очиж айрагдуулж ирсэн. Ийм сайн уяач та баярлах жаргалын цэрэн төтгөж. За улсын бүсийн уралдааны хоёр айрагтай Бямбагийн Буян баярын хүү Билгүүний урдан алтар өнгөлөд эхэлсэндээ аймгийн алдарт яж Бямбагийн Буян баярын уясан түүний хүү Билгүүний урдан алтар өнгөлж эхэлсэн. За аман хүзүүн дээр нь 184 номертой 85 номертой Архангай аймгийн Хангай сумын өж Буян Бадрахын Энх Бадрахын урдан хүрэн даг Орхины Энхбатын унган өмнөх байгаа түрүүн даагны уралдаанд өөрийнх нь унаган дааг нь айрагдсан байгаа халиун дааг бидний унаган дааг байсан шүү. Энх Бадрахын. За 177 номертой алтар дааг нь өнгөн дээр байгаа. За 88 Сэндэн бүргийн Энхтөрийн урдан ган төрийн урдан зээр дагын явж байна. За 41 номертой Дулмаагийн Батбаатарын хурдан хээр даг явж байгаа. Дулмаагийн Батбаатар түр их насны морьдын уралдаанд хулмар ер нь их сайн оролцсон да. Архангай бүсийн уралдааны баруун бүсийн уралдаанд айрагдсан. За Дулмаагийн Батбаатарын хээр дагны ард дээр 5 дээр байгаа 202. За 202 номерт Архангай аймгийн Цэнхэр сумын Чойжин цэрэн нүдэмтийн урдан зээр даг байна. Дорнодын Агааны бат цэргийн унаган урдан зээр даг нь энэ явж байна. За 147 номерт Хөвсгөл аймгийн Аршаан сумын Даваа жаргалын Отгон батын урдан зээр даг явж байна. За 2 номертой Төв аймгийн Баянцогт сумын Итгэлтэй сартай хоёр даг байна. Сумын баяр наадам 4 хайрагтай өөрийг нь унган түмнэх байна. За Төв аймгийн Баянцогтоос 3 даг ирж уралдаж байсан. Энэ Итгэлтийн урд хоёр даг ингээд 7 дээр гарч ирсэн байна. За урд талд нь бол 147 номертой Хөвсгөл аймгийн Аршаан цомын даваа жаргалын Отгон Батын урдан зээрд байгаа. За дааганыг өнгөн дээр Хөвсгөл Аранхуй аймгийн Жаргалан цомын үеч Буян баярын бэлгүүний урд алдар даг гарч ирээд энэ өөрийнх нь унаган адуу гэж байсан баг шүү. Буян Бямбагийн Буян баяр гэж одоо Аранхуй Жаргалан тэл одоо шилдэг сайн баячийн нэг мөндөө Сайрын сөрөнгийн төмөр учир манлай унаган номхтой урд 6 улсын бүсийн уралдаанд хоёр удаа хайрагдсан. 2023 оны Аранхуй аймагт болсон улсын бүсийн уралдаанд хайрагдлаа. Дараа нь 2025 онд 2015 онд хайрагдуулсан ба хүрээ газар. Сайхан хүрээ газар байсан. 2016 оны хаврын бүсийн уралдаанд бас сайн уралдаж байхад харж ирсэн юм байна шүү. За аман үзүүн дээр нь Баяр жаргалын цэрэн тогтхой байсан Аранхуй аймгийн Хангай сумын гойч Буян Бадрахын Инх Бадрахын урдан хүрэн даг явж байгаа. Түрүү унаган халиун дааганд за дарын хайдан дагийг нь өнгөрүүлье. За Дулмаагийн Бат Баатрын урдан ялтар даг энэ явж байна. Сэндэн бүрийн ган төрийн зээр даг дөрөв дээр. За 5 дээр 147 номертой Хөвсгөлийн аршааны даваа жаргалын Отгон Батын урдан зээр даг ингээд 6 даг. За өнгөний 2 даг холбоотой ард нь 5 даг бөөндөх ингээд явчлаа та. За 02 номертой 2 даг энэ Аранхуй аймгийн Захир сумын байж Адиа батын сартай алтар даг байгаа. Өөрийнх нь унаган урдаа алтар даг нь энд явж байна. За 02 даг 02 энэ Төв аймгийн Баян цогцсон гэж Итгэлтийн урдан сартай алтар даг өөрийнх нь унаган түмнэх сумын баяр наадам дөрвөн хайртай түмнэх энэ олон нутгийг зорж иж уралдаж байгаа шүү. 7 дээр байгаа. За 6 дээр нь бол 202 номертой Аранхуй аймгийн Захир сумын Чойжин тэрнүүдийн зээр даг Торондын агааны бат цэргийн хоногийн зээр даг байгаа. Түүний урд талд нь 147 номертой Хөвсгөл аймгийн Аршаан сумын гэж Даваа жаргалын Отгон Батын урдан зээр даг байгаа. За 4 дээр нь Сэндэн мөрийн ган төрийн урдан зээр даг байгаа. За ах дүү хоёр сонгон Монгол даагны харалдаанд айрыг авах ойрхон байна да. Өөрийнх нь унаган урдан зээр даг юм байна. Наалт нь Хөвсгөл аймгийн Аранхуй аймгийн Жаргалан сумын гэж Дулмаагийн Бат Баатрын урдан алтар даг явж байна. За ингээд том зээр дагийг урагшлуулсан да. Сэндэн бүрийн ган төрийн урдан зээр даг. За ах нь бол улсын баяр наадамд шүдлүү бүрээ 6 уралдуулж байсан. За түрүүн даагны уралдаанд цахир ярьд байгаа айргийн 3-т уралдуулсан байгаа. За дүүгийнх нь том зээр даг дахиад бас 3 дээр гараад ирчихсэн урагшилж байна. За өнгөн дээр Аранхуй аймгийн Жаргалан цомын уяач Бямбагийн буян баярын хүү Бэлгүүний урдан алтар даг хөтөлсөн авир байна. Өөрийнх нь унаган түмнэх байсан. За адууны үржлийг бас ер нь нэлээ хийсэн шүү. Бэлгүүний урдан алтар алзан даг ингээд гарсан цагаас өнгөлсөн халзан адуу юм уу? За халзан адуу ч юм харагдахгүй тал байдаг шүү. Үзүүр авч байгаа халзан харчвал. За аман үзүүн дээр нь Баярлах жаргалын цэрэн төлөө байсан Буян Бадрахын Инх Бадрахын урдан зээр даг явж байгаа. За Инх Бадрах үеэж бол ер нь Аранхуй энэ Хангай сумын чигт бол адууны үржлийн төлөө бас их ажил хийж байгаа хүмүүсийн нэг дээ. Унаган адуунаас сайн давхиж байгаа. За нас насны мөрдийн уралдаанд ер нь унаган адуунаас олноор мордож байгаа. Түрүүн даагны уралдаанд халиун дааганаас гадна бас нэг daага мордож байгаа харагдаж байсан. Монгол Б үсгэн тамга байсан байхаа. Монгол Б үсгэн тамгатай юм. За цагаан бандын Буян Баатарын тамгатай нэлээд төстэй тийм тамгатай. За хар халзан юм байна уу? Алтар халзан юм байна уу? Бэлгүүний урдаан алтар халзан даг. За өнгөн дээр байгаа зоосон тамгатай Аранхуй аймгийн Жаргалан цамаас бол одоо улсын бүсийн уралдааны айрыг авсан үеийн тун цөөхөн бий. Энэ одоо Бямбагийн Буян баяр гэдэг аймгийн алдарт тэр нь авсан юм болов уу гэж бодоод байдгийн. За Буян баярын хөө Бэлгүүний урдаан алтар халзан даг ингээ өнөөдрийн уралдааныг хөлсөн. За ингээ арын хадан дагууд ирэхэд бас хэцүү дээ ер нь бол сонгуул багнаас нэмэртийн уралдааныг ер нь завгүй тарлж байгаа. Тэгээ үзүүр дээр нь задардаг түмэн нөхөл ер нь өнгө оролтын шүү дээ. За өнөө жилийн улсын баяр наадмын өнгөн дээр бол бас даагны уралдаанд бол чулууны ганц цогтын даг түрүүлж явах шиг байсан. Улсын баяр наадмын сонгуул багнасны ангилалд. За тэгээд Ганболдын Ариунболдын урдаан алтар дагууд хүүхдээ унгаад өнгөлөөд за давхар ягаар Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын түүх 100 жилийн өмнө баяр наадамд очиж уралдаад аман узуунд уралдаж байсан. За өнөөдрийн Хангай сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмыг Аранхуй аймгийн Жаргалан сумын гэж Буян баярын бэлгүүний хурдан алтар даг хөтлөөд байгаа. 88 177 номерт хамардсан Аранхуй аймгийн Жаргалан сумын гэж Буян баярын бэлгүүний хурдан алтар алзан даг аав нь аймгийн алдарт байж Бямбагийн Буян баяр баясгаланг даруулсан алтар даг өнгөн дээр явж байгаа. За сумын алдарт байж Буян баярын бэлгүүний хурдан алтар даг. За баярлах чалан зэрэндэг хөтөлсөн Аранхуй аймгийн Хангай сумын байж Буян Бадрахын Инх Бадрахын хурдан хүрэн даг Орхины Инх хотын унаган. За өндөр улаан сумын үеч баярлах чалан зэрэндэг сүүлийн жилүүд нь тун сайн хийж байгаа. Монгол улсын тод монлоо байж ган төмрийн ууж жавхлан төгсөн мөрдийг бас сайн хийж байсан да. Гэсэн баяр наадмаас үрийг нь хайрагдуулж байсан. За одоо баярлах чалан зэрэндэг байсан Буян Бадрахын Инх Бадрахын урдан хүрэн даг нь хөтлөөд эхэлсэн өнөөдрийн урдан мөрдийн уралдааныг. За адуу өвөр рүү орлоо доо. Зөрөөд за холбоод уралдчих үед харин зүг өвөр рүү нь ороод гарч явуулж одоо хамаалга. За ингээд Харанхуй аймгийн Хангай сумын төв 100 жилийн баяр наадмын хурдан шанас сонгол бага насны мөрдийн уралдаан. Өнгөний хоёр даг ингээд холхон сайхан салсан. Арын 3 даах, арын даага нь бол Цэндэнмөрийн Гантөрийн хүрэн даага зайн дээр ганцаараа хийн дээр явж байгаа. За ингээ нэг азаргад өвөр лүү яваад орчлоо доо. Ард нь дахиад хоёр даага явж байгаа. Бөөндөх яваад байгаа. За адуу ч бас энэ адуу сарлагны л орон шүү дээ. Араан аймгийн Хангай сум гэдэг бол сарлагын тоогоор улстай их дээгүүр ордог. Сарлагны орон гэж болно. За одоо говь тал нутагтад хонь юмаа бэлчиж байгаа юм шиг сарлаг бэлчиж байдаг юм. Байгалийн сайхан бол тулчсан газар байгаа. Хангай сайхан нурууны одоо хамгийн сайхан үзэн төгссөн бүрдсэн газар гэвэл одоо Наранхай аймгийн Хангай сумын газруудыг хэлж болно. Харшаа ус ихтэй, гол ус ихтэй. За эргээ зээр даага нь хөтлөөд эхэлсэн. Аранхай аймгийн Хангай сумын Буянбадрахын Энхбадрахын урдан зээр даагыг Аранхай аймгийн Өндөр сумын аймгийн алдарт байж Баярлах жаргалын цэрэн тогтоолын даруулсан өнгөн дээрээ гараад ирсэн. За аман үзэн дээр Аранхай аймгийн Жаргалан сумын байж Бямбагийн Буянбаяр байсан Буянбаярын Бэлгүүний хурдан алдар халзан даага яваад байгаа. За арын эдийг суугаад нэг харуулчих. За Сэндэнбүрвийн Гантөрийн хурдан зээр даага нь орж ирж байна. Өөрөө уйж гоох Сэндэнбүрвийн Гантөр, Сэндэнбүрвийн Ган тулга, Сэндэнбүрвийн Ган зэрэг гэдэг ах дүү нар бий. За энэ жинстэй загсан дамга юм уу да. Жинстэй загсан дамгатай зээр даага өөрийнх нь унагаан адуу гэжээс ер нь сүүлийн жилүүд ер нь даагыг ер нь онцгой сайн байж байгаа. Монгол улсын тодмол сумын сурангийн ган авыг Стамбулын төл хурдан хүрүүрээгээ 2016 оны улсын баяр наадам шүдлүүрээ 6 туртлуулж байсан шүү. 2017 оны хан өхийн тахилга их баяр наадамд хязаалуурээ ам узун туртуулж байсан. За 4 5-ын 2 дааг бол их зайтай байгаа. За өнгөний 3 даагтайгаа явсаар байгаад орондоо. За сайхан жалттай адуу юм да. Сэндэнбүрвийн Гантөрийн хурдан зээр дааг. За зээр даагыг авчирсан зүгээр зээр дааг араас нэлээд төлжөрж ирсэн зүгээр өнгөний 2 дааг чи холбоотой байгаа. Гар хөдөлгөөгүй байгаа шүү дээ хоёр хүүхэд. За араас ирэн тэгээд зай алднаа гэдэг чинь тэгээд үзүүр дээрээ хурд дутаад байдаг. За зээр даагыг дахиад авахуулсан. Халтар талзан даага нь өнгөн дээрээ гараад ирсэн. Арга аймгийн Жаргалан сумын байж Бямбагийн Буянбаярын хүү Бэлгүүний хурдан халтар даага нь өнгөн дээр байгаа. Ам үзүүн дээр баяр жаргалын цэрэн тогтоо байсан. Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр дааг байгаа. За айргийн гурд Сэндэнбүрвийн Гантөрийн зээр дааг байгаа. За ингээд Аранхайн Жаргалантын алтар даага нь өнгөлөөд эхэлсэн. Аман үзүү 3 дээр Архангай аймгийн Хангай сумын 2 зээр дааг байгаа. Ангайтан татаад тогтол хөдлөөд байгаа харагдах юм да алтар алзан дааг. Жаахан цаагуур яваад байгаа юм болов уу да гурван хүүхэд. За одоо хөндлөн зам энтэй хөндлөн зам гаргаад тэгээ гараад ирнэ. За их цаагуур бол бас устай шүү гэмтэй хүүхдүүд ерөнхийдөө. За алтар даага ер нь баригдахгүй юм байна. Дахиад зайгаа олдуулаад авч байна. За цэрэн тогтохын баярлал цэрэн тогтохын байна. Энх Бадрахын хурдан зээр даагыг дахиад нийлүүлсэн. Зүүн талаараа Сэндэнбүрвийн Гантөрийн зээр дааг нь гараад бүтэн баяр илүү гараад ирсэн шүү. За ээлжин дээр л дайрхандаа гурван дагуул холбоотой байгаа. Хол салсан. Их л хол салсан да. За энэ хэдэн хөндлөн замыг гараад за одоо ер нь гიშгэж очиод нийлэхгүй бол ер нь гурван даганы хөдөлж байгаа юм уу? Аатай хөдөлж байгаа цаад талын хоёр даг. Наад талын адуу ч гэсэн мундаг хөдөлж байгаа шүү. Алдтай болохоор мэдэгдэхгүй байна. За цаад талын хоёр даганы хөлж ирнэ мүү? Онцгой ширүүн байх чинь. За халтар халзан даага дахиад өнгөн дээр гарч ирсэн. Арангай аймгийн Жаргалантаас халтар халзан дааг түрүүлж байгаа юм шүү дээ. За Буянбаярын Бэлгүүний алтар дааг гараад ирсэн. За арын хоёр арай очгүй болчихжээ. За халтар халзан даагыг гүйцэхгүй юм байна. За өнөөдрийн Архангай аймгийн Хангай сумын төгс 100 жилийн баяр наадмын сонгуул бага насны мөрдийн уралдаанд 19 алтан дур дурлаж Архангай аймгийн Жаргалан сумын байж Буянбаярын Бэлгүүний хурдан алтар дааг ингээд түрүүлж шидэж явах шиг байна. Зоосон тамгатай хурдан алтар дааг одоо өгсүүдээр гараад ирсэн. За арын хоёр дааг оч багтай л да. Ирэхээргүй болчихсон. За саяны айхтар уралдаан хийсэн. За Архангай аймгийн Жаргалан сумаас ингээд бага насны мөрдийн уралдааны түрүү. За арын Сэндэнбүрвийн Гантөрийн зээр дааг үүрсэд гол харагдаж байгаа юм да. За Архангай аймгийн Хангай сумын төв 100 жилийн ойн баяр наадмын сонгуул бага насны мөрдийн уралдаанд 19 алтан тур дурлаж Архангай аймгийн Жаргалан сумын уяач аймгийн алдарт байж Бямбагийн Буянбаярын үйсэн түүний хүү Бэлгүүний хурдан алтар халзан дааг түрүү мөгнөө болж байна. Улсын бүсийн уралдааны хоёр арилтай авъяач ингээд даагны түрүү авч байна. Аман үзүү Сэндэнбүрвийн Гантөрийн зээр дааг орж байна. Хангай сумаас за дахиад Хангай сумаас Буянбадрахын Энхбадрахын хурдан зээр даагийг баярлах чарлын инх цэрэн тогтох үеж 3 за 02 номертой Төв аймгийн манжилт Итгэлтийн сартай алтар дааг 4 за 147 номертой за Хөвсгөл аймгийн Аршин замын даваа жаргалын Отгонбатын зээр дааг араас урж тавлчлаа. За өнгөний таван дааг чинь замбраагүй болсон юм байх чинь. Арын хэдэн дааг нь бараагүй болсон байна. За баяр хүргэе үзэгчид өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? Өө Архангай аймгийн Жаргалан сумын аймгийн алдарт байж Буянбаяр гэж байна. За танай хүүгийн дагуу. Манай хүүгийн дагаа. Одоо мөгшл хаана гадуу байна? Өө унгаа адуу Морьтонгийн талын Монголын тал гэдэг азарганд хүү тавиад гарсан. Адягийн Наранбаатарын. Адягийн Наранбаатарын. Үржлийн адуунаас. Тий, үржлийн адуунаас. Энэ жил хэдхэн оруулж байна уу? За энэ жил чи одоо 3 4 оруулчих. Ямар амжилт гаргав? За ер нь дан төрүү дээ. Тий, сая хайрхны 19-нд болсон хайрхны эмнэлгийн ойгоор хамаа özөө. Өнөөдөр сайхан төрүүллээ, баяртай байна. За дахин баяр хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе. Яриа авчи. Үзэгчдэд өөрийгөө сайхан танилцуулаад. Би Архангай аймгийн Хангай сумын Гантөр. За. Одоо мөчлөн хаана гадуу бай? Өөрөө унгаа дуу. Унгаа дуу Ганзориг гэж миний төрс баг. Сэндэнбүрвийн Ганзориг. Аймгийн алдартай биш үү. Эцэг эх нь ямар одоо вэ? Их нь одоо энэ тод манд Ганзориг гон л унгаа дуу. Чөмөрчин Ганзориг. Тий. Аа, эцэг нь болохоор Эцэг нь өстө мэдэхгүй. Аа, энэ жилийн хувьд хэдэн оролцож байна? Энэ одоо хоёр дахь оролцож байгаа. Аа. Өмнөх хуралдаанд. Тий. Аа. За, сонгон дааг Монгол даага хоёуланд айраг авлаа танай баянаас, тийм ээ. Тэгсэн. За, амжилт. За, баяр хүргэе. Баярлал чуулганы цэрэн тогтохын баянаас Зээр 3. 3-аар орлоо. За, удам мөчлөгийн сайхан ярихгүй. За, энэ зээр дагны унаган эзэн нь болохоор Хорхон аймгийн хариуд Энх Бадрахын Орхон гэдэг ахын унагаад байгаа. За, эзэн нь болохоор Харанга аймгийн Хангай сумын хариуд Буян Бадрахын Энх Бадрахын унагаан даага. Энэ жил хэдхэн оролцож байна? Энэ жилийн анхны үе. За, баяр хүргэе. За, баяр хүргэе. Өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. Аа, би Төв аймаг Баянцогт сумын харьяа залуу биш мөнх болдог хүн байна. Энэ хэр дагны маань удам нь манай найз Өчгчбаатар Итгэл гэж хүн байдаг юм аа. Өчгчбаатар Итгэлийн нэр дээр тий. тийм ээ. За, энэ яаж оролцож байгаа вэ? Сумандаа дөрвөлжөөл ирж байгаа. Сонгуул баг дансанд. Баянцогт сумын Тий. За, одоо хаашаа оролдох гэж байна? Аа, мордынхоо байрыг харж байгаа болно доо. За, баярлалаа. За. За, баяр хүргэе. Өөрийгөө сайхан танилцуулахгүй. За, баярлалаа. За, би Төв аймгийн Харгалан сумын аймгийн алдарт Бата гэж юм байна. Должин Бата. За. Энэ манай Хөвсгөл аймгийн Аршаан сумын Даваа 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 жаргалын Отгон тий. За, Энэ жил хэдхэн оролцож байна? Энэ 3 дахь оролцож байна. Аймгийн бүсэд нэг 3 улсын хавар Төв аймгийн Харгаланттай. Тэгээд Баянцогт нэг түрүүлээд сумандаа нэг түрүүлж тэгээд л ирсэн. За, баярлалаа. За, Харанга аймгийн Хангай сумын төгс 100 жилийн хойзроос хурдан сонгуул бага насны мөрдийн уралдаанд 19 алтан дурт уралдаад за, Харанга аймгийн Жаргалан сумын Бямбагийн Буянбаяр алдартыг уясан түүний өвөө Бэлгүүний хараалзан даага гэж Мортенгийн дараагийн Талын Монгол гэдэг азарган тавьсан цэвэр азарганыхын төл хурдан хараалзан даага түрүү магнаа болж байна. Энэ бол улсын бүсийн уралдаанд хүрээ азарга хоёр яригдуулсан Жаргалан чигийн бас шилдэг сайн аваачдын нэг байгаа. За, аман үзүүн бол Сэндэнбүрмийн гантрын хурдан зэр дагаж өөрийнх нь унага түмнэх Чөмөдөржин ганцар адууны ихтэй юм байна. Аман үзүүдэж байна. Айргийн 3-аар Аранга аймгийн Хангай сумын байж Буян Бадрахын Энх Бадрахын хурдан зэр даг Баярлах жаргалын Цэрэн тогтохын баян дээрээс айргийн 3-т ордлоо. За, айргийн 4-т харин Төв аймгийн Баян цогцмын Хүчбаатарын Итгэлийн хурдан хээр даг орсон. За, айргийн 5-аар Даваа жаргалын Отгон-Батын зэр даг Хөвсгөл аймгаас ирж айргийн 5-д ордлоо.